7-1 тамчийн хөтөлбөр за цочны цаг ярьслан болон гараа үзэгч та бүхэнд энэ хэсэгт одоо үргэлжлэн хүрж байна. За зүүн хойд Азийн хотын дарга нарын 6 дугаар чуулга уулзалт эхэлсэн. За Улаанбаатар хотод бас өрнөж байгаа асуудлаар дислийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагч Нимбаатартай энэ хэсэгт ярилцсоолно. За таны өнөөдөр мэндийг хүргэе. Монгол улсад за нийслэлийн хамгийн газраас анхлан одоо санаачлан зохион байгуулсан чуулга уулзалт энэ удаад амжилттай зохион байгуулагдаж байна. Эх орондоо яг энэ чуулга уулзалтыг зохион байгуулснараа хит хитэн томхон ач холбогдолтой байгаа. Та тодруулаад онцлоод яг ямар ач холбогдолтой гэж бас харж байна. Би зөвхөн нэг сонин статистик чигдэр харсан. Энэ юу вэ гэвэл дэлхийн засгийн газрууд хувийн секторууд жилд дунджаар 2.5 их найд одоо долларыг зэр зевсэг батлан хамгаалах салбартаа зарцуулдаг. А гэтэл хувийн хэвшил жилд дунджаар ер дэлхийн хэмжээнд 90 гаруй тэрбум доллар тэрбум одоо Америк долларыг л нийтийн дэд үтс зарцуулдаг. Тэгэхээр цаашид бид нэр төр хувийн хэвшлийн түншлэлийн боломжийг илүү нээ, илүү либералчлие гэдэг энэ бодлын хүрээнд сая 5 дугаар сард бид нар улсын хурлаар төр хувийн хэвшлийн түншлэлийн тухай хуульд өөрчлөлт оруулж нийслэл улсын чанартай томоохон хотууд за мөн улсын төсөвт орлого төвлөрүүлдэг аймагуд төр хувийн хэвшлийн түншлэлээр маш томоохон эрхцүү орчныг бий болгож чадсан. Тэгэхээр бид нар өнөөдөр энэ төр хувийн хэвшлийн түншлэлээр бий болгосон энэ эрхцүү орчныхоо талаар одоо хэрэгжиж эхлэх гэж байгаа төр хувийн хэвшлийн түншлэлийнхээ талаар зүүн хойд Азийн хотын хотуудтай туршлага солилцъя. За нөгөө талдаа бид нар төр хувийн хэвшлийн түншлэлийг Улаанбаатар олон нийтэд зарлах гэж байна. Энэ мессежийг өгөх гэж байна гэдэг энэ эдгээр одоо ирсэн хотуудын хөрөнгө оруулагчдад бид нар бас мессеж өгөх зорилготой. Жишээлбэл бид нар энэ 8 дугаар сар 9 сар гэхэд туулын хурдны замыг PPP гэдэг буюу төр хувийн хэвшлийн түншлэлээр олон улсад нээлттэй зарлах гэж байна. Араас нь залгаад бид нар тойрог хурдны зам одоо Улаанбаатар хотын гол асуудал болоод байгаа тойрог хурдны замын одоо зөвлөх үйлчлэгээний тендерийг бид нар бас олон улсын нээлттэй тендерийг зарлах гэж байна. Энэ нь өөрөө бидний төр хувийн хэвшлийн түншлэлийн чиглэлээр Улаанбаатар хот өөрөө бие дааж бүх асуудлаа шийддэг болсон юм байна шүү. Энэнд нь эдгээр зүүн хойд Азийн орнуудын хөрөнгө оруулагчид ирж оролцоорой гэдэг мессежийг өгөх нь бидний хоёр дахь том зорилт байна. Та бас яриан дээр дурдлаа. Энэ хүү чуулга уулзалтыг зохион байгуулад 10 жил байтугаа бид зоолгоч байна. За чуулга уулзалт болгоны би дотооддоо зохион байгуулдаг. Түүний үр дүн нь яг ямар байдаг бэ гэдэг асуудал иргэдийн дунд яригдж ирсэн одоо ч гэсэн бас яригцсаар байгаа. Тэгэхээр энэ удаагийн чуулга уулзалтын дүн магадгүй 2-3 жилийн дараа эхний бас үе шатууд нь хэрэгжээд үр дүнгөө өгөх байх гэж бас харж байна. Тэгэхээр ялангуяа бид нар сүүлийн жилүүд ярьдаг болсон доктортой хөгжил альва нэгэн зүйлийг хийхдээ доктортой байх юм шаардлага байна. Бодлого тасалдахгүй дараагийн шатандаа хэрэгжүүлэх юм хэрэгцээ шаардлага байна гэсэн бас асуудал хөндөгдөж байгаа. Энэ тал дээр та бас хэлгүү. Зүүн хойд Азийн хотуудын доктортой хөгжил гэдгийн цаанд хоёр том асуудлыг бид нар хамтаараа ярилцах юм одоо үндсэн зорилготой гэж би ойлгосон. Тэр нь юу гэвэл нэгдүгээр эдийн засгийн өсөлт эрчимтэй явагдаж байна. Хотчилт эрчимтэй явагдаж байна. Үүнийгээ дагаад байгаль орчны асуудал. Нөгөө бүлэмжийн ялгарл. За нөгөө хит одоо төвлөрлийн асуудал. За төвчрлийн асуудал. Эдгээр асуудлуудыг шийдэж иргэдийн аятай тухтай амьдрах тэр орчин нөхцөлийг бүрдүүлэхийн төлөө хотууд тулгунтсан асуудлаа хэрхэн даван туулж гарсан бэ? Төвөр яаж доктортой хөгжлийг бий болгох вэ гэдэг л ийм л зүйлийг энэ хоёр өдөр ярилцах нь бидний хамгийн том зорилго гэж ойлгосон. Бид ялангуяа нийслэл хотод анхны төлөвлөгөөгөр бол хүн амын суурьшлаас хэд их хитэрчсэн байна. Ялангуяа энэ хүү одоо хөгжлөө цаашдаа хэрэгжүүлэх хэрэгцээ шаардлага ус. Ялангуяа нийслэл хот дээр төвлөрж байгаа жилдээ 1.5 сая хог хаягдлыг хичнээн хувийн дахин боловсруулж байгаа 10 хүрэхгүй хувийн дахин боловсруулж байгаа. Хог хаягдлыг дахин боловсруулж байгаа үйлдвэрүүдийн хүчин чадал бүртгэлтэй байгаа нь 40 орчим байгаа боловч яг доктортой үйл ажиллагаа явуулж байгаа нь 10 хүрэхгүй л байгаа. Тэгэхээр яг энэ чиглэл дээр яг бодлогыг үр дүндээ хэрэгжүүлж чадах уу гэсэн асуудлыг. Бидрүүл энэ дээр их тийм хоцорч яваа хот. Өнөөдөр бүр Европод өнгөрсөн зуунд хэрэглэгдэх болсон хог хаягдлыг зайлуулах технологи буюу Landfill технологиор өнөөдөр хог хаягдлыг зайлуулад
бушилж байгаа ийм хот байгаа 2 сая хүнтэй. Тэгэхээр энэ удаа бид нар төр хувийн төлөвшлийн хүрээнд Улаанбаатар хотод 2 одоо том хог хаягдлыг дахин боловсруулах, эрчим хүч гаргах үйлдвэр байгуулах одоо BOT тендер зарлахаар болж байгаа гэдгээ бас өнөөдөр энэ одоо чуулга уулзалт дээр олон нийтэд зарлана. Энэ BOT тендерийг бараг 9 сарын 1 гэхэд зарлахаар бид нар бэлтгэл ажил хангаад ажиллаж байна. Цаашид бид нар хог хаягдлыг боловсруулахаас гадна энэ цэвэрлэх байгууламж лаг боловсруулах чиглэлээр хүртэл ирэх жилүүдэд бид нар шинэ технологийн шийдлийг гаргахаар бас Улаанбаатар хот төлөвлөсөн. Ер нь байгаль орчин дээлтэй иргэдэн амьдрахад таатай энэ хотыг бий болохын төлөө бид нар ирэх 4 жилийг маш эрч хүчтэйгээр эхлүүлэх бүх бэлтгэл ажлууд хангагдсан гэдэг лээ. Энэ удаагийн 100 хойд Азийн хотын дарга нарын 6 дугаар чуулга уулзалтаас за илүү дэлгэрэнгүй мэдээллийг хөтөлбөрийн энэ хэсэгт үзэж та бүхэнд хүргэлээ.